За баярлалаа. За оюутан уурхат холбоотой асуудал бол одоо цаашгүй яригдах хэвээр асуудал. Мөн цаг хугацаа нь мөн. А зарим одоо гишүүдийн ялангуяа энэ ажлын хэсгийн дарга Нямбаатар сайдын өгөн дэнтрийн ерөнхийлөгчийн сонгуулийн дараа мараа гэж цаг алдах юм яриад байна. Монгол улсын ерөнхийлөгч төрийн дэргүүнийхээ хуваар за дээрэс нь энд өнөөдөр бас нэлээд олон одоо дарга болсон тухайлах юм бол ерөнхий сайд одоо их хурлын дэд дарга за дээрэс нь хууль зүйн сайд мат хийж байгаа энэ хүмүүстээ бас тухайн үед Монгол улсын төрийн тэргүүн болон иргэнийхээ хувьд санаа зовж энэ асуудалд бас орж ясаа орхох ч ёстой гэж ингэж бодож байгаа. Тэгэхээр энэ асуудлыг өнөөдөр бас энэ олон монголчуудын анхааралд оруулж ирэхэд хүртэл энэ өөрийн хувь нэмрээ хуулийн дагуу гүйцэтгэж явж байгаа гэж ингэж бодож байна. Тэгэхээр цаг алдаж болохгүй ээ гэж бодож байгаа. За дээрэс нь энэ аюур сайхан дарга бас хэллээ энэ дотор нь ажиллаж исэн хүмүүс жижиг хувьцаа эзэмшигчд энэ төр чинь бас тодорхой одоо гадны нэлээд одоо мэдээлэлтэй хүмүүс байгаа. Энэ хүмүүс чинь бол тодорхой одоо ингээд гомдлуудыг гаргаа явж байна. А дээрэс нь энэ бид нарт тарааж өгсөн энэ материал дотор гадаадын энэ одоо хуулийн фирмүүдийг гадаадын одоо нэр хүнд бүхий байгууллагуудыг бас ингэж гэрээ байгуулад хөлслөд ингээд ажиллуулж байгаа гэсэн ийм зүйл байна. Дээрэс нь энэ монголчууд чинь бас залуучууд энэ тэнд сураад бас олон улсын гэрээ хэлцээрд ороод явсан. Гэхдээ энэ чадвартай хүмүүсээ бас татаж оруулсан зүг баха гэж ингэж бодож байна. За ингээд дээрэс нэг хідэ асуулт байна. Энэ салхитын мөнгөний орд ийн үрэг өчөр бид нар ахмадуудынхаа тэтгэврийн зээлийг тэглэж чадсан. Оюутлагаан энэ том уурхайн одоо олон жил ашигласан энэ мөнгөөр шууд ямар одоо үр өгөөж тодорхой хэлэх юм бол ард түмэн улс орнд үр өгөөж нь юу гарсан бэ? Энийг юу гэж бодож байгаа? Тухайн гишүүд нэг мэт юм шүүгээ. За дээрэс нь одоо энэ шийдвэр гаргахад ч уг нь амархан байгаа шүү дээ. 65 62 гэдэг хоёр удаа дамсан дийлэнх элт олонхын парламент явж байгаа. Энэ шийдвэрээ ойлголцоод явчвал шийдчих гарцсан байгаа. Тэгтэл одоо яг энэ зэсайлуулах үйлдвэр барих дотоодоос эрчим хүчээ худалдаж авах валютыг Монгол банкны дансаар дамжуулах дагалт газрын ховор металлуудаа өөрсдөө одоо ялгаж авч үнэлж ашиглах гэдэг энэ асуудлууд энэ тодорхой тав асуудал ямар одоо үе шатндаа явж байгаа вэ гэдгийг ажлын хэсгийнхнаас суя. Нямбаатар сайд эхэлж хариулъя. За би тухайн гишүүний асуултанд хариулъя. Энэ одоо төсөл хэрэгжээд 12 жил болж байна. Уурхай ашиглалтанд ороод 9 жил гарсан болж байна. Энэ хооронд ямар үр өгөөж өгөө гэд. Би зүгээр яг тоон утгаараа одоо 12 мянган хүн ажиллаж байна. Үүний 93% нь монголчууд ажиллаж байна. За улс орон нутгийн төсөвт 2010-19 оны хооронд 3 их найт төргийн татвар хураамжийг төвлөрүүлсэн байна. Оюутлага өөрөөрөө Рио Тинто компаниудад Turcos Hill Rio Tinto хоёрт оюутлага төсөл 2.8 орчим тэрбум долларыг энэ 10 жилийн хугацаанд шилжүүлсэн байна. За Turcos Hill компанид үндсэндээ 7.7 тэрбум долларын хувийн нийлүүлэгчдийн зээлийг төлөхөөр өн гих мэд ийм тоон утгуудыг хэлж болох бах. Эдийн засгийн үр өгөөжийн талаар төрөн наран цогт арга хэлсэн. Яг өнөөдөр бидний ярьж байгаа бие бол нэг улс төрчхийг хүсэхгүй хариулт хэл тим улс төрийн агуулгаар хэлээгүү. Ардл намыг засаг барьж явах үед энэ далдуурхаан бүтээн байгуулалтын төлөвлөгөө их хурлын зөвшөөрлөгөө батлагдсан. Өнөөдөр энийг бид нар хүчингү болох гээд ажлын хэсэг хилцээрийн ширээний ард суугаад явж байна. Би түрүү үгэндээ даваасрын гишүүнийг далдуурхаан бүтээн байгуулалтын төлөвлөгөөг цуцлахын эсрэг байна гэж одоо хэлж ойлгуулсан бол буруу ташаа ойлголт шүү. Бид нар ажлын хэсэгтэр яг нэг мөр ойлголттой байгаа. А бидний хэлцээр юунд очихгүй гэвэл энэний энэ одоо зарцуулагдсан мөнгийг яах вэ гэдгийг л хэлцээрийн ширээний ард Монгол улсад ашигтай байдлаар шийдхийг л бид нар зорж ярьж байгаа. А Ганбаатар гишүүн бол далдуурхааг цуцлахгүйгээр шууд шүүхтэд явуулаа гэдэг л ийм асуудлыг ярьж байгаа шүү. Энийг бас зөв ойлголт төрүүлэх хэрэгтэй. Хоёрдугаар таны тэр эрчим хүчний төсөл энэ зэсайлуулах үйлдвэртэй холбоотой асуудал ярьж. Мөн л 2014 онд
энэ эрчим хүчний төслийг хувийн секторт концессийн гэрээгээр засаг өгсөн. Гэрээнд өөрчлөлт оруулж байна. Уг нь анхны хөрөнгө оруулалтын гэрээ хувь нийлүүлэгчдийн гэрээгээр хувийн хөрөнгө оруулагч энэ эрчим хүчний төслийг өөрөө санхүүжүүлэх үүрэг хүлээсэн байсан. Гэтэл энэ үүргийн татаж аваад MCS-ийн консорциумд энэ эрчим хүчний төслийг одоо хэрэгжүүлэх юм үүрэг өгөөд энэ нь хэрэгжилгүй 4 жил явсан. 18 онд тухайн үед эрчим хүчний яам дахиж энэ гэрээнд тодтгол хийгээд Монгол Улсын Засгийн газар өөрөө энэ эрчим хүчний төслийг хэрэгжүүлэх ийм одоо шийдвэр гаргаад сая 5 толгой эрчим хүч гэдэг компанийг байгуулад энэ 5 толгой цахилгаан станц гэдэг байгууллагыг байгуулад одоо техник эдийн засгийн үндэслэл босруулаад явж байна. Бид нар энэ хилцээрийн шатанд энэ зис хайлуулах үйлдвэр саяны бусад энэ хилсэн асуудлуудыг нэг бүрчилж одоо дахиж эцэлэн тохиргоор байгаа. Жишээлгээд асуудал их байгаа. Та 3 минутаар хариултсан. За эрчим хүчтэй холбоотой асуудлаар ажлын хэсгээс Давасрын гүшүүн нэмж хариулъя. Давасрын гүшүүн микрофон. Хоан гүшүүн таны асуудал тэр зис хайлуулах үйлдвэрийн асуудал бол хөрөнгө оруулалтын гэрээнд байдгийг. Гэтэл дубан гэрээгээр яасан гэдгээр энэ зис хайлуулах үйлдвэр байгуулах нөгөө өөрийнхөө үүргийг одоо зис хайлуулах үйлдвэрийн судалгаа хийснээр дуусгар болгоно гэдээ ингээд оролцсон байхгүй юу. Тийм учраас дубан гэрээ цуслагдахад бас энэ нь ахаал цуслагдах хэрэгтэй. Би юу хэлээд байгаа бол ерөөсөө дубан гэрээг байгуулахгүй цуслахгүй гэж бид ерөөсөө яриаггүй шүү. Сая бас нэг тийм буруу ойлголт явчихсан. Бид нар дубан гэрээг цуцлавал сайн митийн үндсэн хөрөнгө оруулалтын өргөөсөө болцсон тэр манай аваагүй 4.3 тэрбум долларын зээлийг манай оюутлогын компанид үлдээхгүй шүү л гэж. Тэгвэл хамт цуслагдчих шүү л гэж. Бидний санаа бол тийм. За эрчим хүчтэр сайд нэг юм чи хариулгаа. Би зөвхөн нэг зүйлийг бас өмнөх түүхийн хэлхэд болвол ер нь энэ дээр нэг л маргаа яваад байд. Уг нь бол хөрөнгө оруулалтын гэрээгээр оюутлогоо Монгол улсаас эрчим хүч авах үүрэгтэй. Үүрэгтэй. Тэгээ тэрийг манайхын ингэдэг нөгөө өөрөө эрчим хүч барьд нийлүүлчих гэсэн юм дээр тоглоод манай руу нөгөө үүргээ наалдуулаад гэрээ байгуулаад яваад идэх байхгүй. Манайх болохоор яг нөгөө 5 толгой дээр стан зөрөл ингээл нийлүүлчих гэж уг нь нэг харахаар зү юм шиг. А нөгөө талаасаа оюутлын хариуцлагыг бид нэр өөр дээр авчиад байгаа нэг ийм юм яваад байгаа юм да. Тэгээ энийг бас бид нар ер нь сайн ярьж иж нэг талтаа бас шийдэх хэрэгтэй байх гэж бодож байна. За улсын хурлын гишүүн Багагийн Баттумур асуулт асуунаа.